За Амира байгууллагын үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал Наранзул за мөн Амира байгууллагын удирдах зөвлөлийн дарга СЭЗИС-ийн профессор Дэлгэр сайхан маань студидтэй хүрэлцэж ирсэн байна. Тэгээд өглөөний мэнд. Энэ чийс очоо. Зя микрофоноо зүгээд тэгээд өөртөө микрофоноо тааруулаад томч өгч бай. Тэгээ өөртөө тааруулж болно л та. Аха. За өнөөдрийн сэдвээр бол бид нар бол нэг best award арга хэмжээ болоо байгууллагын үйл ажиллагааны талаар ер нь ярилцахаар хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд та бүхэндээ урилга авч хүрэлцэн ирсэнд бол маш их баярлалаа. За тэгээд юун төрөнд бас бүгдээрээ бас бие биенийг бас танилцуулаад тэгээд эргүүлээд гол ярианд орцгоё. За багш эхлэв. За микрофон ортолч. Тий. Эндээс ярьдээ шээ. За. Намайг Дэлгэр сайхан гэдэг Амира төрийн бус байгууллагын удирдах зөвлөлийн дарга хийж байгаа. Эдийн засагч мэргэжилтэй юм байна. За сайн байна уу? Терминал нэвтрүүлгийг үзэж байгаа бүх хүмүүстээ энэ өглөөний мэндийг хүргэе. Шинэ 7 хоногийн мэндийг хүргэе. За намайг Наранзул гэдэг. Амира гэдэг олон улсын мэрэгсэн зэрэгтэй санхүү нэгтлэн бодгочдын холбоо гэх төрийн бус байгууллага байгаа. За энэ байгууллагын хамтран үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа юм байна. За эхлээд бүгдээр нөгөө үйл ажиллагаанаас эхлэхээс өмнө бас байгууллага бас нэлээ төлхөө яг яаж ажиллаж байна, ямар үйл ажиллагааг төлхөө явуулдаг вэ те чиглэл хандлага хизээ байгуулагдав гэдэг талаас ярилцвал. За тэгээ. За манай Амира төрийн бас байгууллага нь Association of Mongolian Internationally Recognized Accountants гэсэн үгний товчлол байгаа. Яг олон улсын мэргэжлийн certified ийм нэгтлэн санхүүгийн зэрэгтэй хүмүүсийн төрийн бас байгууллага юм. За тэгээд манайх бол 2022 онд байгуулагдсан. За тэгээд энэ жилээс бол илүү нэг publicly олон нийтэд нээлттэй ийм үйл ажиллагаануудаа явуулж байгаа. Тийм. За тэгээд манайд болохоор ерөнхийдөө олон улсын зэрэг эзэмшсэн санхүүчид, нэгтлэн бодогчид, олон улсын төвшний ийм сертификашнтэй бүх хүмүүс оролцоход бол нээлттэй. За тэгээ хоорондоо гоё network үүсгдэг, суралцдаг, тэгээ шинээр олон улсын зэргийнхаа хүрээнд авахаас гадна өөр ямар орчид уруудыг авч болох вэ? Тэрэн дээр нь илүү дэмжлэг үзүүлдэг ийм төрийн бас байгууллага байгаа. Тийм. Тэгээ одоо бол энэ жилийн хувьд бол бид бас олон нийт рүү чиглэсэн нэлээд олон ажилтай. Тэгээ тэрний эхнийх нь бол энэ өнөөдөр ярилцах байгаа Best of the Best гэдэг award байна. За сая нөгөө нийгэмлэгийн бол гол онцлог бол бид нар бол олон улсын мэрэгсэн цолтой нэгтлэн бодогч нар байгаа юм байна гэж бойл санхүүч нэгтлэн бодогч нар ер нь бол санхүүгийн чиглэлийнхэн байгаа юм байна. За тэгээд миний мэддгээр бол SC, CPA, CFA гэсэн цолууд байгаа шүү дээ. Тэр энэ бол хичнээн бас ямар цолтой хүмүүс манай монголчууд байдгийг бас надад их сонирхолтой л дээ. За тийм одоо манайд ч нь бол SSA зэрэг маань өөр 2008 оноос хойш бол явж байгаа шүү дээ. Санхүүгийн зэрэг сургууль дээр анх оруулж ирээд зааж байгаа. Тэгээд сая энэ жилийн 5 сард бол SSA байгууллага маань 120 жилийн ой болсон. За тэгээ энэ ой дээр бол манай нөгөө SSA Аз хэсгийг хариуцсан захирал ирээд өөрөө тоо статистик танилцуулсан байхгүй. Тэгээд тэнгүүт Монголд бол SSA зэрэгтэй 120 гаруй гишүүд байгаа юм лээ. За тэгээд CPA American CPA тий Australian CPA гэдэг юм олон улсын CPA мемберүүд бас цөөнгөө байгаа. За мөн CMA буюу Certified Management Accountant гэдэг удирдлагын мэргэсэн нэгтлэн бодогч гэдэг Америкийн зэрэг байдаг. За энийг олохлоор яг миний өөрөө үүсгэн байгуулсан Finset Academy гэдэг сургалтын байгууллага дээр 2022 оноос хойш зааж байгаа. Тэгээ одоо нэг 20 гаруй оюутан суралцаад явж байна. Монголд бол яг full CMA member болсон 3 хүн байна. Тийм. Ямар гоё юм дээ. За тэгээд баярлалаа. CFA гишүүд бас байгаа те. CFA гишүүдийг болохоор 60 гаруй ерөөхдөө шалгалтаа өгсөн хүмүүс байд юм байна. Гэхдээ одоогийн байдлаар яг active member-ууд нь бол 30 гаруй хүмүүс байд юм байна. Тийм. Тэгээ яг санхүүгийн мэргэжилтэй одоо энэ олон улсын certified хүмүүсээс гадна бид бас төслийн менежерүүд те одоо PMP зэрэгтэй хүмүүс ч гэдэг юм. Ингээд өөр олон улсын certification эзэмшсэн бүх хүмүүстэйг ингээ гоё хамтарч ажиллаад явж байгаа. За ямар гоё юм бэ? Ингээд ийм гоё цолтой хүмүүсийг би бас нөгөө нэг цолны талаараас жоохон мэднэ гэдэг. Тэгээ CFA гэх мэтлэн цолнууд ямар том шалгууртай байдаг. Тэгээ ямар мэдээж
шиг монгол хэл дээр биш, англи хэл дээр тэгээд олон цагийн яг суудаг. За би зөв санаж байгаа бол нэг 2 цаг эссе нэг 2 цаг суугаад лөө 3 цаг лөө суугаад нэг 50 асуултаа нэг асуулт нь 2 оноотой дэргээл янз бүртэй байдаг те. Тэгээд эхнийх нь левел нь тийм байдаг баха. Цаашаа нөгөө нэг пепер мэпертэй ороод ирэхээр бас нэг явцдаг те. Тэгээд ер нь бол мэднэ мэднэ. Ер нь бол нэлээ чанга бас юу байдаг. Заавал яг сууж инкэн бэлдэж хийж өгдөг нэлээд том цолнууд энэ их амар биш байдаг. Бас дээрэс нөгөө нэг юу яадаг штэ те нөгөө нэг ажлын туршлага шаарддаг санагдаад их нэг 3 жилийн туршлагатай байж цол авах хэрэгтэй тэр гэх мэт юм байна. Тийм нөгөө цол болгоных нь өөрийнх нь шаардлагууд өөр. Тийм. Тэгээ энэ олон улсын зэрэг болгоны нөгөө шалгалтын тоо өөр тий ажлын туршлага шаардах тэр байдал нь бас өөр байдаг. Тийм. Гэхдээ бол манайд энэ олон улсын зэрэгтэй санхүүгийн мэргэжлүүдийн тоо бол ер нь жилээс жил ирэх тусам өсөж байгаа. За тэгээ манай Амира байгууллагын хувьд болохоор бас олон улсын мэргэжсэн зэрэг авсан хүмүүсийн одоо тий үн цэнийг таниулах. За энэний ард одоо ямар хөдөлмөр явж байдгийг. За энэ олон улсын зэрэгтэй certified хүмүүс ч одоо нийгмийн эдийн засгтаа буцаад ямар одоо хувь нэмрээ оруулдаг ингээ энийг одоо илүү одоо нийгэмдээ таниулах зорилготой бид эдгээр үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тийм тэгээ яг дэлхийн нийтийн хувьд бол хэд хэдэн одоо олон улсын хурал зөвлөгөөнд бас явж ирээд дүнсэн дүнгэлтээс бол яг ингээд олон төрлийн ийм certified хүмүүсийг нийлүүлсэн ийм одоо байгууллага платформ ер нь байдаг юм байлээ. Тэгэхээр манай Монголд бол илүү боломжтой нэ бид чинь цөөх хөлөө учраас те одоо SSA-тэй, CMA-тэй, CGM-тэй ч гэдэг юм ингээд бүх хүмүүсийн сайхан нийлээд хоорондоо гоё ийм network үүсгэх те ажил төрлөө ярилцах, шинэ мэдлэг хуваалцах ийм гоё боломжтой бас болж байгаа. За мөн одоо зөвхөн Монголда байгаа хүмүүстэй ийм гоё боломжийг олгохоос гадна гадаадд байдаг олон улсын зэрэгтэй одоо санхүүгийн мэргэжлүүд бас зөндөө байдаг шүү дээ. Гадаадд олон жил ажилласан тий. Тэгэхээр тэр хүмүүсээсээ бас буцаад бидэд суралцах. За нөгөөтэйгүр тэр хүмүүс манай олон жил гадаадд ажиллаад явчихаар нэг жоохон юугүй Монгол руугаа буцаад ингээ нөгөө танил талгүй ч юм уу те нэг юм хүрээлэлгүй болчиход байдаг. Тэгэхээр тэр хүмүүсийгээ бас ингээ гоё welcome хийх мэргэжлийн холбоог ингээ үүсгэж байгуулаа явж байгаамаа. За. За одоо бүгдээрээ шууд гол нэг арга хэмжээг орцгоё. За best of-тэй best award арга хэмжээний гол зорилго онцлог нь одоо юунд орж байна? За багш. Тэгэхээр бид нэр сая үйл ажиллагааны талаар ярьлаа. Та бас асуултанд дундаа олон улсын зэргийн талаар дээрэс нь олон улсын зэрэг гэдэг бол ямар их хүч хөдөлмөр шаарддаг. За өнөөдөр Монгол улсын нийгмийн эдийн засгийн нөхцөл байдалд энэ олон улсын зэрэгтэй өндөр боловсролтой хүмүүс нөгөө талдаа бас чухал байгаа асуудал бий. Тэгэхээр манай байгууллагын зорилго бол ерөнхийдөө энэ олон улсын зэргийг авахд дэмжих одоо байгаа саяны ярианд дурдсан олон улсын зэрэглэлтэй хүмүүсийг нийгэмд таниулах, тэдгээрийн үнцнийг нэмэгдүүлэх. Өнөөдөр олон улсын зэргийг тэр өндөр хүчин чармайлт гаргаж цаг заваа мөнгө төлбөрөөр зориулсан тэр зэргийг эзэмшсэн Монголын залуучуудын тэр үргэлжлэхийг нэмэгдүүлэх, байгууллага дөх үнцнийг нь таниулах. Тэгснээрээ тэдгээр хүмүүсээ бид нар нийгэмд гаргаж ирэх. Тэгээд дараас нь олон залуусыг тэр зэргийг авах хүсэл сонирхлыг нь өдөөх ийм зорилготой бид энэ томоохон арга хэмжээг зохион байгуулах гэж байна. Энэ арга хэмжээнийхээ хүрээнд бид нар яг саяны зорилгын дагуу нийгмийн томоохон нөлөөллийг бий болгохын тулд за 5 үндсэн номинацийг зарлж байгаа. За хамгийн нэгдүгээрт бид нар яг энэ хүн зэргийг авсан, энэ хүн зэрэгээр үнэхээр амжилттай ажиллаж байгаа, өсөж дэвшиж байгаа залуучуудыг урамшуулах зорилгоор Rising Star Amira гэдэг ийм номинацийг санал болгож байгаа. Хоёрдугаарт нь бол энэ эрхэм бод бүртгэлийн олон улсын нэрийг эзэмшсэн энэ хүн зэргийнхээ үнэхээр мөн чанар үнцнийг харуулж чадж байгаа. Дээрэс нь тэрийг олон нийтэд түгээж чадж байгаа энэ урттай хугацааны мэргэжлийн төлөө ажиллаж байгаа хүмүүст зориулсан тийм дараагийн номинацийг бид санал болгож байгаа. Энэ бол Lifetime Contribution гэсэн юм номинацийг санал болгож байна. Тэгэхээр энэ мэргэжлийг өөрөө эзэмших, энэ мэргэжлийг түгээх гэдэг бол үнэхээр томоохон асуудал юм. Тэр мэргэжлтэй үнэнч байж олон залуусыг өөрийнхөө араас дагуулна гэдэг бол нийгэмд үзүүлж байгаа томоохон хувь нэмэр гэж бид харж байгаа. Дараагийнх нь асуудал бидний 3 дахь гол номинацийг бол бид дараагийнх нь асуудал дээр бид юу зориулах гэж байгаа вэ гэдэг нь ойлгомжтой байгаа. Тэр энэ бол ерөөсөө мэргэжлийн team excellence-ийг. Тэгэхээр энэ чиглэлд бид ажиллаж байгаа энэ чиглэлийн мэргэжлэн болсон тэдгээр хүмүүс нь өөрөө тэр нийгэмд тэрхүү мэргэжлийн үнцэн хувь нэмрийг оруулж чадсан ийм тохиолдолд ийм зорилготойгоор бид 3 дахь номинацаа санал болгож байгаа. Энэ нь бол яг professional excellence гэсэн нэртэй ийм номинацийг бид санал болгож.
За дараагийнх нь бидний үндсэн зорилго бол энэ мэргэжилтийг сургах, боловсруулах, тэр боловсруулалтыг бэлтгэх, хүний нөөцийг чадваржуулах ажилд хувь нэмрээ зориулж байгаа болон эдгээр мэргэжилтнүүдийг дэмжин ажиллаж байгаа ажил олгогчид руугаа чиглэсэн номинацийг дараагийнхаа 2 номинацаар бид сонгоо авсан. За хамгийн түрүүнд нь бол бид Lifetime Educator гэдэг юм номинацийг 4 дахь номинацаараа сонгож авсан. Тэгэхээр өнөөдөр олон улсын зэргийг эзэмшин гэдэг хүнд асуудал бол олон улсын зэргийг тэрхүү сургана гэдэг бүр илүү томоохон асуудал байдаг. Өнөөдөр Монголд олон улсын зэргийг сургаж байгаа манай Амира болон Пилсайд Актимаас гадна санхүү эдийн засгийн сургууль олон байгууллага байна. Тэнд үнэхээр чадварлаг олон улсын олон зэргийг эзэмшсэн багш нар ажиллаж байна. Тэрийг нийгэм түгээр залуучуудыг нь олон улсын зэрэг авахд тусалж байгаа. Энэ хүмүүсийг бид онцлох ёстой. Тэр хүмүүс байж ижил дараагийн олон залуус энэ мэргэжлийг эзэмших олон улсын зэргийг авах. Микэл жоохон татаад их уучлаарай. Нээлттэй ярихгүй болох. Ийм боломжтой байна. За. За бидний 5 дахь номинац бол байгууллагууд руу чиглэсэн ийм номинац байна. Байгууллагууд маань өнөөдөр олон улсын зэрэгтэй хүмүүсийг олж авахыг хүсдэг, зорддог болсон байна. Энэ нь сайн зүйл байна. Олон улсын зэрэгтэй байснараа тэр байгууллага томоохон үнцнийг бүтээдэг гэдгийг манай ажил олгогчид ойлгож байгаа нь бол үнэхээр сайн. Тэгэхээр ийм ажил олгогчдыг бид орхигдуулах ёсгүй гэдэг агуулгаар бидний 5 дахь номинац нэрлэгдэж байгаа. Энэ бол talent empowerment. За тэгэхээр авьяасыг дэмждэг, олон улсын зэргийг дэмждэг, олон улсын зэрэгтэй ажилчдад ажлын байрны сайн санал болгодог, тэдгээрийг дэмжиж урамшуулдаг ийм байгууллагууд бол бидэнд их хэрэгтэй өгөөд цаашдаа олон улсын зэрэг эзэмших гол хөрс зөөр бол эдгээр байгууллагууд байх юм. Тэгэхээр өнөөдрийн бидний арга хэмжээний үндсэн гол зорилго нь бол эдгээр номинацийн хүрээнд нийгэмд эдгээр мэргэжилтнүүдийг таниулах, байгууллагуудыг таниулах, багш нараа таниулах ийм зорилготой томоохон арга хэмжээ зохион байгуулж байна гэж хэлж байна. Одоо энэ цаашдаа манай одоо энэ жишээ нь одоо саяны нэг яг шалгаруулалтын нь яг ямар яг шалгуур үзүүлэлт дээр яг шалгаруулж байгаа. Тийм, одоо сая багш нэг шалгуур үзүүлэлтийн нийлүүлэлт нарийн хэлжлээ те. Энэ бол уг нь бол шагнал Амира award гэхгүй. Тэгээд энэ жилээс ахуулаад бид хэд ингээд нөгөө юм 5 төрлөөр awardууд шалгаруулах гэдэг юм те. За тэнгууд энэ нөгөө нэг номинацийг бид хэд бас нээлттэй шууд явуулж байгаа. Тэгэхээр шууд нөгөө нэг олноос санал асуулга аваад за тэгээ одоо би энэ багшигаа санал төвшүүлмээр байна те. Эсвэл манай компани ингэж олон улсын зэрэгтэй хүмүүсийг дэмждэг юм. Эсвэл энэ манай одоо те ийм зэрэгтэй хүн бол хамгийн одоо том төслүүд дээр ажилласан, нийгэмдээ ийм contribution хийсэн хүн шүү гэдэг ингээд өөр хүмүүсээ refer хийн өөрийгөө ч одоо дэвшүүлж болно. Тэгэхээр энэ нөгөө award-ийн nomination form нь манай одоо social хуудасуудаар бүгд ингээд нээлттэй public явж байгаа. Тийм. Одоо энэ манай энэ одоо best of best award-ууд маань болохоор ерөнхийдөө жил болгон болохоор байгаа юу? Ер нь бол хизээ болохоор. Тийм, жил болгон болно. Тийм, одоо энэ жилийн хувьд бол 11 сарын 15 гэдэг өдрийг бид хэд сонгосон байна. Тийм, ерөнхийдөө нэг 11 сарда жил бүр уламжлал болгоод зохион байгуулахаар одоо төлөвлөж байна. Тийм, тэгснээр одоо бид хэд олон улсын зэрэгтэй хүмүүсээ одоо тэр чинь өөрийнхөө сертификашныг эзэмшээд ажиллаа хийгээд ингээд айгуу даруухаа яваад байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсийг одоо ингээд сайхан урамшуулах, шагнах те одоо урам зоригийн дэмжих за тэгснээр бас буцаад нийгэмдээ таниулах одоо ийм ажлынхаа хүрээнд ийм арга хэмжээг жил бүр зохион байгуулж байгаа гэсэн үг. Тийм. За нөгөө энэ жилийнх нь арга хэмжээнээс нь бол одоо үзэгчд те оролцогчд одоо юу хүлээж болох вэ те одоо очиж үзэхэд бол те. Тэгээ энэ жилийн арга хэмжээнээс бол нөө анхны удаа болж байгаа гэдгээр бас гоё түүхэн үйл явдал болж байна. Тэгэхээр ерөнхийдөө манай Монголд яг олон улсын зэрэгтэй ямар зэрэгтэй хүмүүс байдгийг хэр олон байдیں۔ Тэ одоо төрлүүдийн ч гэсэн одоо нарийн сайхан танилцуулъя гэж бас бодож байгаа. Одоо бид эдийн өргөн мэддгээр л одоо бид тэ ACC, CFA гэдээ яриад байгаа боловч одоо Certified Internal Auditor ч гэдэг юм тэ мэрэгсэн дотоод аудитын зэрэг гэсэн үг байхгүй. Тэгэхээр гих мэтчлээ ингээ олон улсын маш олон зэрэг эзэмшсэн юм хүмүүс байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийнхаа төлөөллүүдийг сайхан танилцуулах. За нөгөө талаас олон улсын зэрэгтэй хүмүүсийг одоо дэмжиж ажилтдаг маш мундаг бодлоготой компаниуд бас байдаг. Тэгэхээр тэр компаниудыгаа бас танилцуулах тий. За тийм мөн одоо гишүүдийн дунд одоо манай Амирад бол 3 төрлийн гишүүний төрөл байдаг байхгүй. Манай одоо төрийн бас байгууллагч нь гишүүдтэй үйлчилдэг байгууллага гэж явна. Тэгэхээр тэр гишүүдийг бүгднийг одоо цуглуулах, хооронд нь танилцуулах тий. Тэгээд дээрэс нь одоо бидний хувьд одоо баяр юм да. Олон жилийн хугацаанд ингээд одоо хөдөлмөрлсөн тэр сайхан одоо зүйлээ хамтдаа гой хуваалцах, баярлах тий. Тэгээ нэг нэгээ сайхан
одоо шагналд тодруулсан хүмүүстээ баяр хүргэх, тэднийхэн түүхийг сонсох те ийм гоё боломж олгож байгаа одоо үйл ажиллагаа болж байгаа гэсэн үг. За одоо эндээс би нэг юм бодлоо л та зүгээр. Одоо жишээ нь би нэг Best of Best Award одоо яг энэ дээр очиод үзэх ч юм уу те харъя гэж бодонгууд би ч өөрөө нэг SH те CPH биш байгаад байдаг. Тэгэхээр энэ боломжтой юм болоо те өөрөө би зүгээр л ер нь энгийн сургууль төгссөн байдаг ч юм уу те болно шүү дээ. Зүгээр асуудалгүй те. Энэ чинь манай бүртгэлийн форум байгаа. Тэр бүртгэлийн форумаа бөглөөд зочны тоо гэхдээ хязгаартай. Тэгэхээр одоо нэг энэ арга хэмжээнд би оролцсомоор нь ягаад тэгэхээр би ийм үзэж мэдэж судалмаар нь гэдэг ингээ хөрх асуулгын хүртэл бэлэн байгаа байхгүй. Тэгэхээр тэрийгэ тодорхой сайхан бичээд бүртгүүлчих юм бол одоо оролцож болно. Тэгээ энэ бол нэг бас хоног төлбөртэй биш. Тийм. Яг ерөнхийдөө бол members болон зочдын ивент тийм. Гэхдээ одоо нэмэлтээр манай олон нийтээс оролцох сонирхолтой олон улсын зэрэг сонирхож байгаа зөндөө хүмүүс бас байгаа шүү дээ. Тэгэхээр тийм тэднээс бас бүртгүүлж агаад өөрийнхөө бас яагаад оролцох сонирхолтой түүхийг гоё хуваалцаад тэгээ ороход бол нээлттэй байгаа. Ой яар гоё би. За тэгэд ер нь ирээдүйд бол best of best одоо арга хэмжээ нь бол одоо яаж олон улсын түвшинд хүрэх зорилго байна те. Бид нар бас ингэж хөгжиж шүү дээ. Яаж харж яанасаараа гэдэг гэх юмслээ. Тийм. Одоо эдгээр угаасаа олон улсын зэрэгтэй хүмүүс л байгаа л та манай чинь. Тэгэхээр олон улсад гарна гэхээс илүү бид хэд бол дотооддоо өөрсдийнхөө үнэлэмжийг нэмэгдүүлэх асуудал яриад байгаа гэсэн үг. Яагаад ингэж юм тэгэхээр олон улсын тэр цол зэргийг эзэмшихээс сая бид нар ярьлаа те. Өчнөө одоо цаг хугацаа, мөнгө төгрөг, хөрөнгө оруулалтад шаарддаг те. Тэгээд тэр их хөдөлмөрийн араас одоо энэ хүмүүсийг одоо үнэлэмжийг одоо зөв сайхан тогтоогоод одоо компаниуд те одоо ажилтаа аваад дээрэс нь Монгол улсад тогтоожуулах хэрэгтэй байна. Тэгвэл нэг олон улсын зэрэгтэй хүмүүс чинь дэлхийн одоо хаанч л очиод мэргэжлэрээ ажиллах боломжтой юм өндөр чадвартай улсууд байгаа учраас бас яг тэднийгээ тусгай бодлогоор дэмжиж ажиллаж үнэлэхгүй бол бас нэг жоохон урам хуурах ч юм уу тийм иймэрхүү одоо юмнууд практик төр байдаг байхгүй. Тэгэхээр аюун мундаг зэрэг эзэмшчихэд ах чинь л үн цэнийг ойлгохгүй тий. Тэгээ ингээд тусад нь үнэлж чадахгүй ийм байхаар чинь бас дараагийн олон улсын зэрэг эзэмших сонирхолтой хүмүүс манаас жоохон мотивацгүй болчиход байгаа. Тэгэхээр илүү дотооддоо өөрсдийнхөө үнэлэмжийг мэдүүлэх, таниулах нь бол бид эдийн зорилго байгаа. Тэгвэл мэдээж нөгөө гадны байгууллагуудтай, мэргэжлийн холбоотуудтай бидэд бас шууд хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр гадагшаага одоо шинэ мэдлэг авах, хурал зөвлөгөөнд явах. За тэгээ зарим нэгэн одоо манай гадаадаас орж байгаа мембруудын тоо өндөр өсөх юм бол те зарим үедээ жилийнхаа хурлыг гадагшаага явж хийгч байд юм. Тэгээ иймэрхүү одоо ажлууд бол аль хэдийн одоо хийгдээд төлөвлөгдөд явж байгаа гэсэн үг. Тийм best of the best бол ерөөсөө л жилийн яг ингээ шагнал гардуулах нэг л арга хэмжээ. Тийм тэрнээс биш бидэд одоо сар болгон гишүүдийн уулзалтыг хийдэг, шинэ мэдлэгээ солилцдог. За тэгээ одоо бидэд бас төлөвлөсөн яг мэргэжлийнхаа нарийн одоо ойлголтуудыг ярах те Debits, Credits and Coffee гэх нэртэй бас подкаст хийх гэж төлөвлөсөн эхний дугааруудаа бас одоо бичиж явж байна. Тийм тэгээ одоо гишүүдтэй зориулсан сургалтуудыг хийж байна. Тэгээ мөн одоо манад ч хувь хүмүүс за яг үндсэн Америкийн гишүүний төрлийн нэг мэсэлчээ те үндсэн America Core Member гэж байдаг. Энэ нь болохоор олон улсын яг зэрэгээ эзэмшсэн ийм хүмүүс ордог. Хоёр дахь нь болохоор affiliate member буюу сонирхогч гишүүн. За энэ дээр бол таны хэлсэн шиг одоо сурж байгаа, сурах гэж байгаа, сонирхож байгаа хэн бол орж болно гэсэн үг. За тэгээ гурав дахь нь болохоор Америкийн supporting member буюу дэмжигч гишүүн. За энд бол дандаа байгууллагууд ордог. Тэгэхээр одоо олон улсын зэрэгтэй хүмүүсийг авч ажиллах сонирхолтой. За тэгээд эдгээрийг одоо урт хугацаанд тогтоон байраад тэр мундаг талантуудыг одоо байлгахын тулд өөр байгууллагууд бас өөрсдөө яаж хамтарч ажиллаж анхаарах уу гэдэг талаас supporting member-ууд манаас ороод ирдэг. Тэгэхээр ийм гурван төрлийн membership-тэй төрөө бас байгууллага байгаа юм. За одоо нөгөө бид нар ч бас best of best award-аас ингэ зохион байгуулж байгаа шүү дээ. Тэнгүүд одоо бид нарт бас нэг ямархуу одоо тийм одоо юу гэдэг вэ энэ ч одоо нэг гоё нэр нь орж ирэх гэсэн чинь орж ирдэг. Шалгуур одоо бид нар өөрсдөө манаас те энийгээ зохион байгуулахад ямар хуу даваанууд тулгамдж чинь те тэрийг яаж даван туулж чинь. Тэгээд өчнөө сорилтаа гадаа те багш. Сорилтаас. Бидний зорилго түрүүн та асуултанд хэлж байна. Гадаадд яаж гарах вэ? Гадаад гарах гэдэг нь бол гадаад гарахаас илүү бид нар дотооддоо гадны тэр мэдлэг та туршлага олон төсөлчийг авчрах та өнөөдөр энэ сонирхож байгаа хүмүүстэй тэрийг тийм шүү дээ. Түгээх юм л зорилготой. Гадаад олон улсын томоохон байгууллага бол олон салбартай томоохон байна. Тэрнийг бид нар өнөөдөр авчирч энэ арга хэмжээнийхээ инновацийн үеэр бид нар одоо энэ хүмүүсээ шалгаруулахад бол бидэрт олон улсын зохион байгуулалтын арга хэмжээнүүд байна. Энэ хүмүүсийг шалгаруулах арга хэмжээ байна. Дээрээс нь бидний хамгийн гол зорилго бол хамгийн сайн хүмүүсийг инновацтай урьж оролцуулах. Дөрөвний таны асуугаад ирсэн зүйл бол энэ аварцаас юу хүлээх вэ гэдэг нь бол энэ олон төрлийн мэргэжлүүд нэг дор байж бид хэмбэ бид ямар төрлийн мэргэжлүүд байна. Бидний дундаас хэн нь онцгой байна гэдгийг олж мэдэх. Энэ боломж нь бол их сайн зүйл. Гэхдээ таны хэлсэн сорилтууд бол олон байна.
Зорилтууд бол энэ арга хэмжээ бол нэг томоохон арга хэмжээ, олон улсын хэмжээнд зохион байгуулагдах учраас тэр зохион байгуулалтыг хэрхэн яаж хийх вэ? Хөтөлбөр арга хэрхэн гаргах вэ? Олон талын дэмжлэгүүд бас бидэнд хэрэгтэй. Энэ зүрийн бас байгууллага учраас янз бүрийн зорилтууд бол байна. Одоо бид нэр сорилт ярьсан юм ч удаа хамгийн гоё зүйлсүүдээс нас ярил л дээ. Тэгээ яг энэ нөгөө яг арга хэмжээ нь өөрөө нэг сүртэй одоо сорилттай хэцүү байгаа юм биш. Ер нь яг манай нөгөө Америкийн замнал өөрөө энэ чинь нөгөө шин төрлийн төрийн бас байгууллага гэж ярьсан тий. Тэгээ дээрэс нь нөгөө нэг олон улсын хэмжээнд certified ийм мундаг улсуудыг чинь цуглуулад гишүүн болгоод нэгтгэхэд явна гэдэг маань өөрөө бас нэг тийм амар ажил бас биш болчиход байгаа юм тийм. Тэгээд дээрэс нь одоо энэ хүмүүсийнхаа мэдхгүй зүйлийг нь одоо шинээр knowledge share хийж заана гэдэг чинь бас сорилттай. Яа тэгэхээр internationally certified тэр мундаг мэдлгүүдийг угаасаа автсан. Дээрэс нь жил болгон өөрсдийг нөгөө нэг тасралтгүй хөгжүүлж явах үүрэгтэй байдаг шүү дээ. Тэгэхээр тэр цаанаас нийгэмлэгсэн шүү дээ. Тийм тэднийгээ үзээ явж байгаа хүмүүст өөр дутуу юм нь юу байна гэдгийг олж одоо тийм knowledge sharing хийж тэгээд гişүүд дундаа юм гоё одоо STEM network гэж ярьдаг тийм юм гоё юм хүрээллийг үүсгэж байгаа учраас яг нэгдсэн цагаас хойш паблик явах хүртлээр бидэд бас ингээд нэлээд бодлого дүрм журмаа бодох хэрэгцээ гарсан. Тэгээ манай удирдах зөвлөлийн гишүүд ч гэсэн одоо салбарын маш мундаг одоо чадвартай юм хүмүүс байгаа. Тэгэхээр эдгээр бүгдээрээ нийлээд одоо яаж хийвэл энийг урт хугацаанд хамгийн амжилттай сайн явуулах вэ гэдэг талаас ингээд дотоод дүрм журм те үйл ажиллагааныхаа юм асар их одоо бодож боловсруулах шаардлагатай байсан. Тэгээ тийм болохоор тэр маань одоо бараг 2 жил явсан байгааз. Тэгээ одоо энэ жилээс илүү юм олон нийтэд нээлттэй ингээ арга хэмжээгээ яваад гишүүдийн тоог нэмэгдүүлээ явж байгаа. Тийм. Тэгээ манай удирдах зөвлөлт чинь 13 гишүүн байгаа. Тэгээд манай дэлгэр сайхан багшлах манай удирдах зөвлөлийн дарга гэж явж байгаа. Тийм. Тэгээ яг хамгийн гоё гэж та асууж байна л да. Ер нь энэ нийгэмлэгийн хийх ажил хүндрэл бэрхшээл сорилт гэхээсээ илүү энийг хэрвээ бид хийж чадвал Монголд бидний хийж байгаа үйл ажиллагааны үр дүн их томоор илэрнэ гэж бид харж байгаа юм. Зөвхөн мэрэгсэн олон улсын мэрэгсэн зэрэгтэй гэхээсээ илүү нэгтлэн бодох санхүүгийн бүх залуучуудыг олон улсын мэрэгсэн зэрэгт уриалах. Дээрээс нь нийгмийн том нөлөөлөл нь бол олон улсын зэрэгтэй залуучуудыг үнэлэх, тэдгээрийн үнэлэмж нэмэгдэх, бүтээмж нэмэгдэх. Цаашдаа Монгол улсад хөдөлмөрийг үнэлэх үнэмжийн төвтөл тодорхой хэмжээгээр нөлөөлөх үйл тийм үйл ажиллагаа болох байх гэж бид хүлээж байгаа. Өнөөдөр нэгдүгээрт бид энэ олон улсын төвшөнд гарсан залуучуудаа нийгэмд таниулж өнөөдрийн тэдгээрийн үндснийг бодтойгоор нийгэмд ойлгуулах, үндснийг тэдгээр нь бий болгоцсон. Тэр үндснийг нийгэм бий болгох нь бол бидний ажлын хамгийн өсвөлээс хамгийн сайхан үр дүн байх байхаа л гэж найдаж байгаа. За би нэг гоё юм дээр нэмэлтж болох уу? Болно энэ ч гоё чөлөөтэй. Тэгээ багштай нэг санал нэг байна тийм. Тэгээд одоо энэ олон улсын зэрэгтэй нэгтлэн бодох санхүүжтийн холбоо гэж юу яагаад байгуулах шаардлагатай болсон бэ гэхээр за түрүүний хэлсэнчлэн олон улсын зэрэг эзэмшчихэд байхад үнэлэмж нэгдүгээрт аягүй хэцүү байгаад байсан. Тэгээ бас нөгөө талаас олон улсын зэрэгт одоо жишээлбэл би өөрөө нөгөө ICC зэрэгээр сурсан. За сүүлд нөө CM зэрэгээ оруулж ирээд өөрөө бас сураад заагаад ингэ явж гин гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ингээд өөр зэргүүдийн одоо онцлог давуу талуудас байдаг байхгүй. Тэгэхээр би одоо жишээлбэл нөө CFA зэрэгтэй хүнээс юм суралцах боломжтой ч гэдэм үү те. Одоо тэр нөгөө шалгалтыг нөхөхгүй ч гэлээ гэсэн тэр одоо зэргийн мембер хүмүүстэй одоо нэг хүрээлт байснараа шинэлэг гоё мэдээллүүдийг бас авах боломжтой. Тийм мундаг одоо network үүсгэх одоо боломжтой болж байгаа байхгүй Америкаар дамжуулаад. Тэгэхээр энэ нь бас их гоё. За тэгээд энэ удаагийн арга хэмжээний дараа бол манай байгууллагыг бол те ялангуяа манай мэрэгжлийн салбарынхан бол илүү сайхан мэдээж авах бах. Нэг одоо онцлог арга хэмжээ. Тэгээд дээрэс нь илүү олон улсын зэргийг эзэмших сонирхолтой залуучууд манаас гоё хөглөгдөж өгөх бах гэж бодож байна. Тийм тэгээд багшийн хэлж байгаагаар мэдээж нэг алсын хүрээндээ бол те дотоодын үнэлэмжийг нэмэгдүүлэх. За тэгээд энэ олон улсын зэрэгтэй бүх хүмүүс нь угаасаа глобал түвшинд те карьераа гаргах ч гэдэг юм уу тэндээс одоо шинэ одоо бизнес хийх, суралцах одоо бүх боломж нь нээлттэй байдаг учраас буцаал Монголынхаа одоо эдийн засагта байгууллагуудаа тэр хүрээгээр л одоо гоё одоо бүтээмж хувь нэмрээ оруулж явна гэсэн үг байхгүй. Тийм. Одоо бүгдээ нэг яг хэдэн сарын хэдэн дахиад нэг тэрийг хэлчихв. Хэдэн сарын хэдэнд хизээ. Тийм. 11 сарын 15-нд. Тийм. Галерей Улаанбаатарт 3 давхарт нь Sky Ballroom гэдэг тэр нь 4 цагаас болно. За ойлголоо. За тэгээд би бас нэг юм бас хэлэхэд бол би бас LC-ээр сурдаг байсан юм аа. За. Тэгээд LC-ээр бараг тал хүртэл нь явчаад тэгээ би болсон байт юм аа. Яагаад болсон бэ гэхээр корона гарсан байт юм аа. Тэгээ ерөнхийдөө бол бас шалгалт болоо ямар зүйлс байдгийг бол нэлээд мэднэ. Тэгээ би өөрөө ч бэлдэж явсан тэр зузаан номыг бариад тэгээ явсан. Тэгээ амжилттай ч өгчээсэн бас тэгээд ер нь яхаа дуусгаагүй гэдэгтээ би одоо жоохон харамсдаг юм. Гэхдээ ер нь бол миний зүгээс хэлэх гээд байгаа юм бол ямар их хүч хөдөлмөр шаарддаг, ямар их одоо мөнгө санхүү, цаг хугацаа
тэрэнд зориул сэтгэлээ хүртэл зориулах хэрэгтэй байдаг. Тэр шалгалтууд өөрөө маш олон улсын хэмжээнд явагддаг. Бас чангч байдаг. Тэгээ энд оноонууд бол мэдээж яг хүний хөдөлмөрийн үр дүнд авдаг оноонууд байдаг. Мөн тэр сертификат одоо бидний өөрсдийн нөгөө нэг цолоод байдаг. Тэгээ би одоо цолтой хүмүүсийг бол ер нь нэлээд хүндэлдэг. Маш их хөдөлмөр явдаг. Тэгээд саяны одоо Америкийн хувьд бол одоо бид нар бана байгууллагад манай гэсэн нэг ч одоо байгууллагад орлоо. Америк байгууллагын хувьд бол энэ олон тэ цолтой хүмүүсийг бүгднийг нэг дор барина тэ бүгднтэй нас ингээд нэтворк хийх боломжтой бас гэдгийг сонсоод бол үнэхээр баярлалаа. Тэгээ баг 5-2-тойгоо ярилцаад SC өргөжлөлөө дуусгамаар санагдаа. Тэгээрээ дуусгаарай. Баярлалаа. Тэгээ би бас та бүхэн бид нар бас ярилцах цаг ер нь бол дуусгахад өгч чинь. Тэгээ та бүхнээс бас эцэст нь те одоо үзэгчтэй хандаад эсвэл миний бас та бүхнээс суугааг асуулт хийж болно шүү дээ. Тэрэнд ингээд хэлмээр ярмаар байсан зүйлээ бол та бүхэн нээлттэй байна. За баярлалаа. За ер нь бид гол зүйлсээ тантай ярилцаж үзэгчдэд нэлээд мэдээлэл өгсөн гэж найдаж байна. Хамгийн гол нь манай энэ үйл ажиллагаанд оролцох сонирхолтой хүмүүс, байгууллагуудыг бид урьж байна. За олон улсын зэрэгтэй хүмүүсийг нэг дор цуглуулсан энэ томоохон арга хэмжээ бол та бүхэнд томоохон боломж, за ирээдүйн томоохон хөгжил дэвшлийн гарцыг дээж өгч чадна гэдэгт бид итгэлтэй байна. Тийм учраас бидний үйл ажиллагаанд зөвхөн оролцоорой гэдгийг уриалмаар байна. Баярлалаа. За баярлалаа. Тэгээ би болохоор бас одоо анхны арга хэмжээ мэдээж одоо бидний хувьд ч гэсэн их догтлолтой сайхан хүлээж байна. Нөгөө талаас бол нэг цаг нь болсон гэдэг шигтэй угаасаа л нэг олон жил ингээд олон улсын зэргийг эзэмшсэн, заасан, тэр хүмүүсийг ажилуулсан, дэмжсэн гэдэг одоо энэ олон хүмүүсийн хөдөлмөрийг одоо үнэлэх те урамшуулах одоо угаасаа цагийн сайхан ирчээд байгаа учраас энэ арга хэмжээгээ хийж байгаад бол их баяртай байна. Өөрийнхөө одоо хувь мэрэгчлэлтний үднэс маш баяртай байгаа. Тэгээд жил болгон угаасаа уламжлал болгоод хийх учраас бас хүмүүсийн одоо манай мэрэгчлэтнүүдийн ялангуяа те их гой хүсэн хүлээдэг ийм гой арга хэмжээ ивент болох хаа гэж найдаж байна. Тэгээд энэс гадна бид ингээд нэг удаагийн одоо хурал зохион байгуулалт дуусгах те ивент зохион байгуулалт дуусгах биш ингээд одоо сар болгон өдрөл болгон тогтмол хийдэг юм арга хэмжээнүүд ер нь зөндөө байдаг учраас манай одоо Америцгийн маань ингээд вебсайтаар ороод гишүүнчлийн төрлүүдийн маань хараад ингээд манай энэ гоё байгууллагын гишүүд болоод ороод ирээрэй гэж уриалмаар байна. За баярлалаа тэнд. За тэгээ та бүхэнд бас Америк байгууллагын бас ингээд гоё удирдаад явж байгаа. За тэгээд мөн мэрэгсэн цолтой хүмүүсийн бүгдийг нэг дор цуглуулад одоо бидний ивент чинь бас ер нь бол зохион байгуулж байгаа авардс маань болохоор ер нь анх удаа шүү дээ. Анх удаа болж байгаа. Монголд анх удаа ийм зүйлийг зохион байгуулж байгаа та бүхэнд бас баярлалаа. Та байгууллагад бас сайн сайхан амжилтыг хүсье. Бүр ер нь хамгийн сайн сайхныг хүсье юм байна тий. За баярлалаа. Маш их баярлалаа. Та бүхний ажилдаас амжилт хүсье. За баярлалаа. За бүгд зургийг авах. За